Bano? Sen bano bot ikçi deri. Bot ikçi mano? Mum ben hindi. Zaten de öyle mi diyor ki bitenin nişlede olan matrahtas, otostay mı tutulgay online radyo hastan da olmak istiyor ama. За тэгэхээр манай радиогоор дамжуулаад бүгд найрамдах солонгос улс сууга хайрт дөө сэлэнгэ болон хайрт ахад зэдэнжав хоёроос нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Оо за баярлалаа. За юу нэмэн танд хорвоод мэдлсэн өдрийн хоцгүй сайхан баярын мэндийг хүргэе. За баярлалаа. За тэгээд хайртай дөөгээс нь бол ахас нэлгээсэн мэдчилгээг дамжуулж өгье. Хажууд минь сэтгэлд минь хаанч хизээдэж төшөг болдог хайрыг бүтэн болгож дүүдэй билгэлсэн халуун сэтгэлд ухаан зүйн агч минь ээ гаднаа зэмэлсэн ч тотгошоо мөлдсдөг газрын хаанаас ч дүүгээгээд зориод ирдэг тэгэлсэн бүхнийг миний төлөөд үлгэж чадах тэр хүн бол миний сайхан агч юм аа ийм сайхан агчтэй дэ дүүн үргэлж баяртай явдаг шүү агчигээ орлоож гондоож байсан болоочлаарэ тандаа хязгааргүй хайртай шүү 2022 онд та минь үргэлж инээмсэглэж аз жаргалаар дүүрэн үргэлж гэрэлтэж амьдраарэ гэд Дуучин инхцуулын дуулсан гэрэлтэж амьдраараа хэмээх сайхан дуух танд зориулсан байна. Бано? За, хоёлаа дуугаас сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. Өглөө бүр та минь өгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай очирч, олны дунд од мэд гэрэлтэж, бусдын дунд бурхан мэд хүндлэгдэж яваарай гэж. Нар дутах хорвоод гэрэл олж, нас дутах хорвоод жаргал олж, үзэмж дутах хорвоод чимэг олж, үргэлж та минь сэтгэлээсээ инээж яваарай. Эгчтэй хязгааргүй хайртай шүү. Тандаа төрс өдрийн мэндийг хүргэж байна гэд хайрт дуу сэлэнгээ ахад сэдэнжав хоёроос хайрт эгч бодтой илгээсэн мэдчилгээг бид дөнгөцэй хүргэлээ. Эргээд бод эгчтэйг олбогдъё байна уу? За, мэдчилгээ нь таалагдсан болов уу? Таалагдсан. Маш их таалагдсан.
За яг одоо нөхөм очиод хайртай дүү нолон ах нь хоёуланг нь сонсоод сууж байгаа. Танд хандаж хэлэх үг байгаа болоо. Аа, маш баярлалаа. Ах хоёртой хайртай шүү. Анаа нотхойсна, дүү нотхойсна, бүгд аваарай. Гэтэл маш баярлалаа. За тэлгээ ах өнөө мэдчилгээ бод өгчд маань бас гинтийн бэлэг болсон байх. Таних амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан мөхнийг үсэ. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн ажил нь үргэлж үйлс бүтээлээр дүүрэн байгаа. Ориг сайхан өнгөрүүлээрэ бидэнтэй олбогдсон да баярлаа. Баяртай. За баярлаа. За. Баярлаа.